Тэр 2021 дэх оны бэлэг ерөөлтэй 9-р сарын 21-ний өдрийн та бүхний ямар амгалан ирж ирүүлэнг саруу сайхан эрдэм оюуны өндөр амжилт ерөөё. Миний үе Монгол улсын болсрал шинжлэх ухааны салбарт өрөмдлөг газрын тос газ хий мэрэгжлийг эхлүүлж үнслэж эрдэмтэн багш нарын бүрэлдүүлж сургалтын материалын базыг бэхжүүлж идүүгээ 25-6 жилийн хугацаанд бол нэг 1200 бакалавр инженер 100 орчим магистр 8 доктор дотооддоо шинжлэх ухаан технологийн их сургуульд бэлтгэсэн байгаамаа. Энэ мэрэгжлийн гол одоо хичээлүүдийг манай багш нар бид одоо заасан. Идүүгээ миний бие мэрэгжил болсрлын хамгийн үндэс болох тэр мэрэгжлийн удирдахл гэсэн хичээлийг зааж байгаамаа. Манай шинжлэх ухааны технологийн сургууль олон улсын боловсролын байгууллагуудын туршлагаар эхлээд хүмүүсээ тэр мэрэгжлийн чиглэл, ирээдүйн ажил үйлсийн талаар нь баримжаа олгодог энэ мэрэгжлийн удирдахл гэсэн хичээлийг нэг одоо кредит цагийн хэмжээнд тавиад бас одоо анхныханч гэж ойлгож болохын, ахмадынч гэж ойлгож болохын мань битийн хүмүүсээр хариуцулж заалгаж байгаад би хөвдөх баяртай байгаамаа. Миний манай энэ мэрэгжлийн удирдахл хичээл бол ерөнхийдөө тийм сурах арга барилд сургах, сургууль багш нартай танилцуулах, биеэ дааж ажиллах, мэрэгжлээ дур сонирхтой болгох чадварыг эзэмшүүлэх зорилготой юм л да. Ер нь бол манай Монголын одоо дээд боловсролд ер нь бүхэлдээ боловсролын системд бол багш төвтэй номцрох системээс гарч шав төвтэй одоо тийм бүтээл системд олжогод их баяртай байгаа. Үүнийг одоо өдөөгч нь үнслэгч нь бол манай шинжлэх ухааны технологийн сургууль түүний одоо удирдлага захирал байсан Монгол улсын Гавья төгш манай Бадарч багш маань байгаад бид бол одоо хүнийг өөрөөр нь сургах заавал одоо хүчээр одоо тулгаж хөвш хамгийн гол нь хүнийг өөрөөр нь сонголт хийлгэх өөрөөр нь ажиллаулах зах мэрэгжлийнхаа зах зээлд уялдаатай эхэлж их ерөнхий суураар бэлтгээд дараа нь бол зах зээлийнхаа төлөв байдлаас болж дараа дараагийн шатанда ялангуяа одоо магистр доктор дараагийн шатанд бол бас одоо энэ тийм зах зээлийн эрэлт зэрэгцээнийхаа дагуу мэрэгжлийг сонгох тэрүүгээр мэрэгших ийм одоо чиглэлийг баримтлж байгаа тухай бидний энэ хичээл дээр ордог юм аа. Тэгэхээр манай удаа дараагийн семинар хурал ном зохиолд бол бичсэн байдаг. Бид нь улсрал мэрэгжил хоёр бол нэг юмны хоёр тал мөртлөө хоорондоо бас жаахан ялгаатай. Аль нь чухал өгвөл хоёлаа чухал. Зөвхөн аль нь анхдагч өгвөл болсрал бол их чухал. Бид бол ингээд ерөнхий болсролын сургууль төгссөн. Одоо тийм high school одоо болсралтай бүрэн дунд болсралтай хүмүүсийг залуучуудыг бол бид нь хүлээж авч байгаа. Тэгээд бид нь мэрэгжил эзэмшүүлэхийн тулд юу нүмэн тэр одоо университетийн болсрал university education олох ёстой. Гэтэл олон улсын практикт манайч энэ зам руу одоо явж байна.
манай одоо бадарч өгч маань бас тэр олон улсын улсралын байгууллагах та тэр тухай их сайхан одоо мэдээллийг их орондоо ирж семинар хийж ном зохиол бичиж энд бол байгаа. Тэгэхээр их сургуулийн болсрал гэдэг маань бүхэлдээ соён гэж ирсэн хүн. Юуны өмнө бол одоо дор хаяж нэг хоёроос доошгүй нийтлэг гадаад хэл мэддэг. Хууль эрх зүй мэддэг. Эдийн засаг менежмент мэддэг. А харилцааны соёлтой хүний хувь төлөвшөх энүүнийг бол их сургуулийн болсрал. Түүнээс хуучин бидний яг уу тэр үедээ бас л бидний одоо чадхатгаар ажиллаж исэн шууд л энийг араа гэдгийг, энийг шүд гэдгийг, энүүнийг машин гэдгийг, энүүнийг мотор гэдгийг заах нь бол яахан учир тусгалттай. Мэдээж хэрэг суур болсорлоо олоод авахар нийт ялангуяа тэр одоо энэ цахим техник интернет хөгжсөн орчинд бол ялангуяа тэр олон улсын нийтлэгэл англи хэл одоо компьютерийн бүх одоо товчлуур бол англи хэл дээр тэр хил нь хөтлөө явчихдаг. Хил нь одоо сайжраад ирэхээр уул урхаагаар явах уу, газрын цосоор явах уу, эрчим хүчээр явах уу, компьютер сайнсаар явах уу, барилгаар явах уу гэдгийг одоо мэдж шийдэх. Энэ тухай энэ мэрэгжлийн удирдлагын хичээл бас орж байгаа. Дээр нь одоо бид бол яах вэ тийм өөрсдийнхөө багш гэж одоо нэг жаахан багш төрх болж байгаа болов бид нь зүгээр инженер технологийн улсууд. Гэхдээ би тэртээ 70-ад оны дунд үед одоо дээд засгийн хороо гэж байлаа тэндээс одоо заавал даалгавартай. Манай Монгол улсын их сургууль тэрний харьяа политехникийн дээд сургууль бидний чинь сургууны хөрсөд одоо бол 1-2 сар суудлаг байна уу 1 сар хэдэн 7 хоног сурч байна уу бид нь тэр үед 2 жил амжиж сурч би одоо сургууль хүмүүжүүлэх хааны том эрдэмтэн бор багшийнхаа хөдөлмөрийн баатар дашт хин дашин сэдэн багшийнхаа актив содмгоохоо лекц хичээлийг сонсчиж бас нэг тийм багшлах талын ямыг одоо бас нэг арга барилтай болсон гэх юм ухаанда багш болсон ухаантай. Мөн юм. А ерэн тэгээд явах тусам болвол нөгөө хүн юм сургана гэдэг чинь бас амаргүй ажил. А тэгтээ хамгийн мундаг ажил. Ягд өгөхөр зэрэг орон сууцыг барьчиж болно. А уул урхайг бол одоо ухчиж болно. Гэтэл хүн юм сургана гэдэг бол үрдүн явн харагддаг. Явн чангардаг. Залуу байхад бол одоо нэг мэддэггүй байж. Одоо л их хэрэг одоо болсон байлгүй энэ тэнд одоо хот хөдөөгөө багштай уулзмаар байна, юм асуумаар байна. Сургууль маань хүртэл одоо тэтгэвэр тогтоолгосоход ажиллаулаад ингээд салахгүй байгааг би бол өөрийнхөө мундагыг биш. Эрдэм оюуны одоо ач буян явн одоо чангардаг юм байна. Тэр нэс ид хөрөнгө бол явн одоо багсдаг эрдэм мөн бол явн одоо улам одоо их бол ариуншдгийн байдаг гэж ойлгосон. За тэгээ энэ хооронд би бол нөгөө нэг сэрхэмэндар гардаг давлаад ашиг бас хашир болсон юм байна. Хүний өвгдийг юм уу сурахаас та одоо тоос шиг одоо донгодно уу? Мөн юм хамгийн гол нь хүн юм сурсан байх хэрэгтэй. Миний нэг хэлдэг үгүй хүний сурсан юм нь биеийн дэж гэсэн байх хэрэгтэй. Амьдрал нь хэрэг болдог байх хэрэгтэй. Тэр утгаараа одоо профессор Сэрэнжийн одоо 3 эмийн 4 гэж юм гаргалаа. Төрөн одоо би хичээл дээр ингэж хэлсэн. Надад одоо 46 жил ажиллах хугацаанд нийт одоо төгсөгчдийн өмнө үг хэлэх, баяр хүргэх ганцхан боломж удаа олцсон. Тэр нь олдож байгаа нэг юм. Тэр бол одоо манай ахмадууд одоо гавья алтар гавья тангуул болдгоос. Тэгэхээр би бол хүн тийм л одоо том зэрэг байдаг юм билээ. Сургуулийнхаан уран дохрын соёлын төвөргөний одоо тааз руу гардаг шат бол 3 гишүүртэй ойлгосон. Нэг гишүүрийн бол мэдээл, хоёр дахь гишүүртэй мэдлэг, гурав дахь гишүүртэй мэдрэгдлээд гарсан. Сүүлд нь бодсоор байгаа дөрөв дэх миний лексний юм дээр байгаа тэр хэрэглээ мэдээлэл авчиж мэдлэг болгож ийж мэрэгжил болгож ийж хамгийн сүүлд тэр нь хэрэглээ хэлээ болох хэвээр. Хүн бол одоо
яахын тулд юм сургуулхаар амьдрахын тулд, амьсуухын тулд, мөнгө олохын тулд, ажлын байлтай болохын тулд, ар гэрээ хийжээхин тулд сурдаг учраас энүүнийг би одоо мэрэгжлийн үйлчлэл хичээлээрээ заадаг юм.